Шандонгийн тухайд 321 ахмадудтай буюу нийт иргэдийн 30% нь ахмадуд байгаа. Тус багаас иргэдийн хурал сонгогдсон төлөөлөгч Сүмжтийн Батжаргал санаачлаг гаргаж, ахмадууд нэгдэн зураг төсвийг нь боловсруулж, ахмадын амралт чөлөөт цагийн талбайг орон нутгаар анх удаага тохижуулсан. Үүнд 10-аас доош насны хүүхдүүдэд зориулсан тоглоомын талбай болон ахмадуудад зориулсан чирэвчлэлтийн тоног төхөөрөмж гээд нийтдээ 59 сая төгрөгийн тохижилт хийгдсэн. Шандбагийн тухайд 70-аас дээш насны ахмадууд 60% эзэлж байгаа бөгөөд төлөөлөгч жил бүр уламжлал болгон ахмадын баяр тэмдэглэлт баярыг ахмадуудтайгаа хамтдаа тэмдэглэлдэг төдийгүй гэрийн асаргаанд байгаа ахмадууд тачмун бичлэн хүндэтгэл үзүүлж жил бүр 10 ахмадыг үн төлбөргүйгээр суйлалт хамруулдаг уламжлалтай. Мөн тохиолдлын хүрээнд 2020 онд орон нутгийн төсвийн 73 сая төгрөгөөр 40-р гудамжинд амралт чөлөөт цагийн талбайн тохиолд хийгдэнэ. Ахмадуудаа ачлах нь бидний үүрэг. Орхон аймгийн Иргэдийн Төлөөлөгчдийн хурлын 9-р тойрог Шанд багт Монгол Ардын намаас нэр дэвшигч Сүмжтийн Батжаргал.